Өнөөдөр төрийн өмчийн оролцоотой болон хамтарсан 57 компани төлөөлөлт удирдах зөвлөлд 470 гаруй хүн харьяалагддгаас 170 гаруй нь төрийн албан хаагч, яам агентлагийн дарга нар болон томох албан тушаалтнууд байдаг байна. Энэ нь альч талаараа ажил хэвийн явахад бэрхшээл үүсгэж байгаа тул агентлагийн дарга нарыг төлөөлөлт удирдах зөвлөлд орохыг хориглосон шийдвэрийг өчигдрийн засгийн газрын хуралдаан нар гаргажээ. За юуны өмнө бол төлөөллийн өдөр зөвлөлийн гишүүн одоо төрийн захааны албан хаагч байгаа нь бол зах зээлийн шударга өрштөө нэг одоо тэнд одоо харьцаа юм үйлээ явуулах бололцоо тавиад ягаад гэвэл өндөр албан тушаалтай шийдвэр гаргахч бол өөрийнхөө компани давуу байдлыг олох юм байдлаас ажиглагдгаа гэж хэлсэн. Хоёрдугаарт нь бол мэдээж одоо төрийн захааны болон ямаг эндлэгийн өдөрлөгүүд байгаа учраас төрийн зүгээс ирэх шахал дарамтаас нэлээд баггүй хэмжээгээр байдгаа гэж ингэж үздэг. За гуравдугаарт нь одоо давхар ажил хашиж байгаа учраас төвзийн ажил бол бараг хоёрт ороод үндсэндээ бол одоо ажил хийдэг ийм нөхцөл бүрддэг. Тийм учраас ер нь бол төрийн захааны албан хаагч ямаг эндлэгийн өдөрлөгүүдийг бол дахиж одоо юунд төрийн өмчийн оролцоотой компани тууз оролцуулахыг болио. За энд одоо тухайн салбараа мэддэг өндөр мэдлэг чадвартай хувийн явшлын төлөөлөл за салбарын мэрэгчлүүдийг оролцуулах зүйтэй гэсэн шийдвэрийг гаргасан. Төрийн өмчтэй холбоотой бас нэг хилэлцсэн асуудал бол Улсын их хурлын гишүүн Одон Туяа нарын санаачилсан төрийн өмчийн тухай хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотой гарч болох сөрөг үр дагаврыг авч хэлэлцсэн байна. Хуулийн төсөлд төрийн болон орон нутгийн өмчийг нэгтгэхээр тусгсан байгаа тул дагаж мөрдөгч өрнө хилэлцгийг засгийн газрын зүгээс анхааруулжээ. Мөн хуулийн төсөлд төрийн өмчийн хорог татан болгож цангийн яамтай нэгтгэх гэснийг мас сан судалгаан дээр үндэслэх хэрэгтэйг ерөнхий сайд зөвлөлжээ. Та бүхэн мэдж байгаа одоо засгийн газрын тагмаа бүрдүүлэхээр парламент судалт олзрын намуудад хүсэлтээ хөрвүүлчихээд яриа хэлцээр ихэлсэн явж байгаа. За үүний зэрэгцээгээр бол өнгөрсөн даваа гарагт, мэгмар гарагт Монгол банкний одоо өргөн бүрэлдэхүүнтэй уулзаж сонсолцсон. Мөнгөний зах зээлийн бодлогоо яах вэ? Валютын ханшаа яах вэ? Мөнгөний нийлүүлэлтийг яах вэ гэдэг. За дээр нь сангийн амныхантаа бас нэлийн өргөн бүрэлдэхүүнтэйгээр уулзаж дэлгэрэнгүй уулзалт ярилцах хийсэн байгаа. За төсвийн асуудал, за бусад асуудлаар. Шинээр бүрдэх засгийн газар шийдвэрлэх асуудлаа эдийн засаг бас дахин эдийн засаг гэж томьёолсон. Энэ дагуу ерхий сайдын дэргэд эдийн засгийн зөвлөл байгуулагдахаар болж байна. Эдийн засгийн оновчтой шийдвэр гаргах үр дүнг жижиг дүнд үйлдвэрлэгчид рүү чиглүүлэхээр гараанаас гарах гэж байна. Танхимын гишүүдийн хувьд Монгол Ардын намаас ирэх сандыг хүлээж байна. Гэсэн хэдий ч агентлагуудын дарга нарын томилгоо өчигдрөөс хийгдэт хэллээ.